Нэвтрүүлгийн хамтрагч Уургаар Баян Баян Өндөг. Өдрөөр өссөн 3 жил CU. IT Store хэлбэр хурдан найдвартай. Байгалийн халамжийг мэдэр Naturella. Tommy Molly. Сайн үзүүлгөө нэвтрүүлгийг Хүн театраас үзүүлж байна. За сайн байцгаана уу? Өнөөдрийн манай дугаарыг нүрээд эхэлж байна. Бид нэрийг таксины жолооч гэж утасч байгаа. За, за минийг уу. За хаш яах вэ? Чи чамаас асууж байна. Оо. Яла биш үү? Түүний биш үү? Тэ баахан ярьж ярьжсэн сүултээ өөрийгөө ойлгож байна. Тэ жинхэнэ байхлаараа. Наа чи асуулт байна. Энд чинь харин асуудал юм шүү. Яг тэгж бас бодлооч. Тэгэлгүй яах вэ? Өөрөөгээ нэг клипэд хөөж юм шиг төсөөлөл хажууд хөөхтэй уулаа энэ захирал уулаа фонтан дээр уулзъя яа тийм тийм энд хүмүүс хитэрхи кул кул төрний өгсөн цэцгэн дээр чинь ялаа явж байгаас ахгүй яг тэр ялаа явж байгаа юм шиг аа за за нот үнхээр асуудал 100% мөн нийгэм сайхан болохыг битгий үлээ чи өөрөө сайхан бай сайн үзүүлгөө нэвтрүүлгийн шин дугаар юм гарагт 20 цаг 30 минутаас